За Монголын үндэсний малчин телевизийг хүлээн авч үзэж байгаа эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ Ардсан хувьсгалын За, 35 жил хөшүүхэн Ардсны төлөөх номууд нэгдсэний 25 жилийн баярын мэнд хүргье. За Монгол бүхийн өргөөнд ардчилсан хувьсгалын 35 жилийн Ардсан төлөөх номуудын нэгдсэний 24 жилийн ойд зориулсан өчтөхийн барилдааны нэгийн даваа эхэллээ. Нэгийн давааны зүүн талын тэргүүн магнаад Монгол улсын дархан аварга Батцуур аварга, баруун талын тэргүүн магнаад улсын арслан Орхон баяр нар магнаад өчтөхийн барилдааны нэгийн даваа эхэллээ. За ингээд 7 жилийн дараа дархан аварга золтой бүх Монгол бүхийн өргөөний зодголж байгаа бас нэг тийм түүх юм байна. За Батцуур аварга Говьалтай аймгийн харьяат аварга Эв Монгол дивжиний бүх сумын зам Батүлжитэй улсын арслан Орхон баяр Орхон аймгийн харьяат сумын зам Дэнзэн шарвын төгс эрдэнэтэй улсын арслан Бямбатхан Өвөр хангай аймгийн Батүлжи сумын харьяат аймгийн начийн горигдолтой улсын арслан Пүрэв Өмнөг аймгийн харьяат аймгийн начин хүрэл чулуунтай улсын зан лав гэрэл хинтийн од эрдэнэтэй улсын зан хөдөр болго ховдын банкны бат зэрэгтэй онол таарсан юм байна. За улсын арцаг Баасан хүү Хинтээ аймгийн яриад аймгийн начин Өнөр Баттай улсын арцаг Лаа очир Завхан аймгийн начин Хант сүрэнтэй за улсын арцаг Бадрах харангаа үлзээтэй аймгийн начин Эрдэнэ чулуунтай улсын Өсгөдөр начин Бачуулан Завхны хүрэл Баттай за улсын начин Бачиргал ховдын цэцгийн очир бүрэгтэй онол таарсан байгаа юм байна. Улсын начин Цогт гэрэл Дундговь Эрдэнэ далайн Пэрэнлээ жамцтай улсын начин Лавгдэр Жаранга Бат Эрдэнэтэй улсын начин Түмэн Тэмбэл Булганы Аршаантын Ширэн давгттай улсын начин Сумын яваад ховдын цэцгийн бадралтай улсын начин оргилууд Арханга Хотонтын гончиг сүрэнтэй санал таарсан юм байна. Нэг нэгийн давааны нэгдүгээр дүүз. За хоёр дүүр нэгийн давааны төгсгөлийн дөрөвдүгээр дүүзд бол одоо аймгийн золтой бөгчүүд хоорондоо нуграа. За хоёрхан сумын зам багтсан. За Монгол улсын даяар дүрсэгдэх талаад энэ Дархан аварга Батцуур аварга Говьалтай аймгийн Хөхмөрт сум яриад Эрдэнэ хотын Батүлжий гэж Эв Монгол клубын мөгтэй нэгийн даваанд онол таарсан байна. За Эв Монгол гэж клубыг Монгол Улсын гавьяа засаж Завхан аймгийн нөмөр гэсэн яриад уран барилдаанд улсын начин адиагүй гэж. За энэ 24 онд үүсгэн байгуулж одоо бэлтгэл сургуульд хийсэн. За бүхий спортоор бас жилиг сонирхолтой олон залуучуудыг нэгтгэж бас бэлтгэл сургууль хийлгэж байгаа Эв Монгол гэдэг нэртэй шинэ клуб. За улсын начин сумын яваад аймгийн начин Бадар хоёрын барилдаан тэр цаана эхэлсэн. Улсын начин Төмөн Дэмбэрэл аймгийн начин Ширэн давгтай Өсгөдөр начин Батчулуун Завхан аймгийн начин Хүрэл Баттай онол таарсан төс барилдаж байна. За Сэнжигний барьсан дээрээс урагш нэг доктораа дутуудсан аварга. За Бацар аварга наадмаас хойш ховд сумын 100 жилийн ойд төрүүлсэн. За өөр бол одоо зодглоогүй баг. За Туваа улсын гавьяа тамирчин сумо бүх одоо жудо бүх саан бүхөр одоо ус барилж ирсэн. Саан бүхийн дэлхийн аварга шалруулах тэмцээн, сумогийн дэлхийн аварга шалруулах тэмцээний одоо хүрэл медальтай ийм бүх. За улсын зан лав гэрэл Хинтээ аймгийн начин од эрдэнэтэй онол таарсан юм байна. За улсын арслан орхон буяр сумын зан төгс эрднийг эхэн жигдсэн байсан төгс эрдэнэ зэнжигнийх нь барьцыг хад тавиулаад барь задрлаа. Улсын начин Батчиргал овд аймгийн эцэг сумын яриад аймгийн начин очир өргөтэй онол таарсан. За бас аралтай чацтай бас сайхан нуруутай юм залуу байна аймгийн начин очир өрөв. Өсгөдөр начин Батчуулан зүүн талдаа доктораа толгой ургадаад дөрөв өрөөл хөллүүлээд дараад авсан. Завхан аймгийн начин Хөрөл Батыг. За эндээс одоо суугаа онгоцон дээр нь дарсан тэр зүүн тал руугаа тойроод шуулганы барьсан дүрээд ард нь гард юм бол эсвэл урагш нь татаад бас өвдөглүүлчих байх. За тохон дээрээс нь татсан урагшаа толгой бол одоо зүүн талд лавхан сая уургалаад бариад авсан байгаа. За талдаа дахиад урдуура татсан өндөлгөд босгоод ирсэн. За суугаа онгоцны барьцаа алдаагүй байгаа. За улсын арцаг. За бааруулын шүүрээд авсан төгс нэртэн цацчлаа. Орхон аймгийн баян өндөр сум харьяат нэгдэл клубын бүх сумын зан төгс эрдэнэ улсын арслан Орхон баяраар бааруулын авццаад нэг давлаа. За ер нь бол одоо бас тун сайн барилдаг чөлөө цөөртэй ирээдүйн одод клуб эдрээ багш юм бас шамнырын нэг энэ цаг үед бас тун сайн барилдаж байгаа сумын зан. За ганцхан баруулын алдаж аваад цацчлаа. За Улсын Арслан Пүрэв Давг аймгийн начин Хүрэл чулуунаар нэг давсан байна. Сэнжигний барьцсан дээрээс урагш нь гуд татаад өвдөглүүлсэн байна. За Улсын Арцаг Баасан хүү давсан байна. За Завхан аймгийн Яруу сумын яриад Хилжин спорт ороо GM International Group-ийн бүх Улсын зан 5 гэрэл аймгийн начин Од Эрдэнээр нэг давлаа. За Бадар гарцгийн сэнжин дээрээс дунгуулдаад дамжиж гараад алсан шүдэн дээрээс натгаад авсан Эрдэнэ чулуу. За урд дур нь алхаад хөөгөөд явсан. Энэ айхтар баруун хөлтөө зүгээр. Алсан шуудаг авсан байцсан дээр л тогтлоо. Тэрнээс энэ хөл бол бас л баргийн аав хүүч тэгээд бас очидгүй л хөлтөө зүгээр. Гэхдээ яг бол давуулсан барьцтай Эрдэнэ чулуун бол алсан шуудаг авсан байгаа. Барьцаар голлуулсан. За тэр шуудганд зай гаргах юм бол тун хэцүү. За хөөгөөд айрчлаа. Аранга аймгийн үлзэл сумын яриад бүхэлэг дэмжээний бүх аймгийн начин Эрдэнэ чулуун Улсын Арцаг Бадрахаар нэг давлаа. За нэгийн даваач одоо тун чанга хэлж байна да. За дархаа ураг Батсуур шилдэ дамжиж ард нь гараад урагш нь татаад мэхэг үүсгээд аймгийн сумын зам Батүлзийгөр Увс аймгийн хов сумын харьяат Химон Констракшн Сүлд спорт руу улсын дархаа ураг Батсуур нэг давлаа. За Сэнжигний барьцсан дээрээс дунгуулдаж татаад Булган аймгийн Удаг өндөр сумын яриад Алдар спорт руу Булган анга хөгжлийн төлөө сангийн бүх улсын начин Худгийн цогт гэрэл Дундгой аймгийн Эрдэнэлээ сумын яриад аймгийн начин Пэрэлдэ жамцаар нэг давлаа. За энэ Төгс Эрдний барилдаан ганц угс хийгээд баруун хөлийн шүүрээд авсан. Жихгээ дарагшаа алгасан дагаж дээш нь цацаад өвдөг шородулсан. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын яриад улсын начин Батжаргал Овд аймгийн Цэцэг сумын яриад аймгийн начин Очир бүрвээр нэг давлаа. За арчсан хувьсгалын ойд зориулсан барилдаан бол одоо Монгол бүхий өргөөнд болдог одоо ийм уламжилт барилдаан. Лав гэрэлзан Сэнжигний барьсан дээрээс зүрүүл тахимд өвдөг шороод юм байна. За арчсан намын ой, арчсан хувьсгалын ой гэж одоо хоёр барилдаан бол одоо бас болдог байсан. Нилээн дээрээс ер нь болж бас эхэлсэн ийм барилдаанууд. За арчсан хувьсгалын ойн барилдаан бол 19 оноос хойш болоог байхаа тэг санагдаад байх юм. За энэ шуудгны барьцыг бол одоо тун сайн татсан. Энэ дээр зай гаргах юм бол одоо хэвгүй Бадрах харцгийн баруун гэдэг ч бас л тэгээд алдартай хөл шүү дээ. Мөнх Эрдэнэ Арслангийн баруун гэж бас ярьдаг байсан. За авсан хүн дэр нь тун халгаатай, ойрцсон хүн ч бас халгаатай. За Улсын Арслан Бямботхон Өвөр Хангай аймгийн Батүлзий сум Харьяат аймгийн начин инк оргилтой оноолт таарсан барилдаж байгаа. За инк оргил бол Хасуун Мега Старс клуб-ус гаралтай Монгол Улсын гавь эзэлж зэндийн Баяр сайхан багшийн шав нарын нэг. За дархаа аваргын барилдаан Сэнжигний барьцсан дээрээс шилдэж дамжиж ард нь гараад урагшин даарад өвдөг шородулсан. За Улсын начин Сумын яват аймгийн начин Баатрал хоёрын барилдаан барьсан дөрөг байгаа юм байна. За Улсын зам Хүдрүүлэг Ховд аймгийн Манхан сум яриат аймгийн начин Гожиг сүрэнтэй Бат зоригтой оноолт таарсан байна. Өсгөдөр начин Батчилуу аймгийн начин Хүрэл бат хоёрын барилдаа. За Батчилуу начин бол зүүн суг онгорцны барьцаа алдааг бол явсан байна. Яг зөрүүлээд дардсан. За энэ дээрээс одоо хоёр гарч бол одоо нэлээд ажиллагаа өндөртөө барилддаг юм бүх. Ерөнхийдөө бол одоо хүнийг их сайн ноолж барилддаг. За дахиад зүүн талдаа толгой ургалаа дүр хөллүүлээд дараад авсан. За мэхэг үзэлээ. Өвсгөл аймгийн Галцсан ариат Сүлд спортороо өвсгөлийн хүчтэн дэвжөөнийг улсын өсгөлдөр начин Батчулуун аймгийн начин Хүрэлбатар нэг давлаа. За улсын начин Сумын яват баруун талдаа нэг хагалцгоо бутсан аймгийн начин Бадралыг. За улсын начин Оргил бол аймгийн начин Гончгсрөө хоёрын барилдаан тэр цаана үргэлжилж байна. За Оргил болж одоо айхтар шүү дээ. Баруун зүүн одоо их задгай дуухан байх юм бол тэгээд бас өмсчдөг. За толгой ургалаад гар ачих гад бутсан улсын начин Батмагна. Сэлэн аймгийн цагаан нурсан яриад Атар Трейд компани үг аймгийн начин зэндийн лав гүнгэр тоонол таарсан юм байна. Баруун талдаа толгой ургалаад авсан лав гүнгэр элэг бүстэй дөрөөд авсан барьцтай. За тагамдж дайраад Төв аймгийн өндөр ширээдсэн яриад Дүнжин гарав дэвжээ сүлд спортороо заамар өгөөмөр хайрхан компани нэмэх улсын зан хүдрүүлэг аймгийн начин Батцэргөр нэг давлаа. За улсын арслан бян ботхон зүүн талдаа толгой ургалаад дараад бариад авсан аймгийн начин Горглыг. За гараад ирсэндээ толгой ургалуулсан байсан барьцсан дээрээс. За бян ботхон арслан бас нэг сүүлийн хоёр ч барилдаанд үндсэн болов намрын барилдаануудад бол одоо барилдаж исэн. За хөдөр булга зааны барилдаан баруун илэг үсэн жигний барьцсан дээрээс зүүн хонгонд нь суугаад тэр жигээр нь тахимдаад өгдөг шороодулсан. Улсын начин сосор ором аймгийн начин өгөөддөд боорчтой онолт таарсан юм байна. Энтэй аймгийн Дэлгэр хаан сум яриад аймгийн начин боорчтой онолт таарсан юм байна. За улсын начин лавг дээр Жарангай аймгийн Батцангэл сум яриад аймгийн начин Бат-Эрдэнэтэй онолт таарсан юм байна. За суган онгоцны барьсан дээрээс баруун талд нь талдаа дараас нэг хавраа дутуусан тэр чигээрээ талдаж урдуураа татаад Булган аймгийн Орхон сум яриад улсын начин Түмэн Дэмбэрэл Булган аймгийн Аршаан сум яриад аймгийн начин Ширэн давгаар нэг давлаа. За Өвөр Ангай аймгийн Төгрөг сум яриад нутгийн буян гүрүү Балдар спорт торооны бүх улсын арслан бян ботхон аймгийн начин инк орглоор нэг давсан юм байна. За Батмагнаа начин шилдэж нэг суугдаа дутуудсан аймгийн урц арслан өсгөөр аймгийн начин нямдаржоор давлаа. Завхан аймгийн Нөмөрг сум яриад. За улсын начин сосор ором элэг үстэй дүрээд авсан зүүн талдаа аймгийн начин боорч зөрөөд элэг үс сэнжигний өрцтэй болсон хоёр үхэн барилдаа өргөж илж байна. Тэр заана аймгийн урц арслан Иркий болон Дундгой аймгийн луусан яриад аймгийн начин Лундаа таанал таарсан барилдаж байна. За улсын начин Инк саруул Дорногов аймгийн Айрг сум яриад Алдар спорт дөрөвний үхэн аймгийн начин Батцэрэгтэй онол таарсан юм байна. Аймгийн урд зарсан Сүхбат аймгийн начин ган тогтохтой онол таарсан байна. За яг үндсэн барьцаа авсан байна гожигсрөө. Баруун давуулаад авсан үндсэн баруун талтай эндээс наан мордон хавирна. Яг л өөрийнхөө үндсэн барьцсан төрж. За оргил бол начин жайхтар хүн шүү дээ. Тун хий баахтай барьцсан дихсэн. За их сонио одоо өвөрмөцтэй өмсдөг бүх хийдэг олон бөхчүүд байдаг. Өмсөө нь бол одоо бас нэг арай өөр алхуулж байгаад яг дагуул зугаа өмсчдөг. За улсын начин Инк саруул аймгийн начин Батцэрэг хоёрын барилдаан барьсан түрээгүй. Инк саруул начингийн хоёр гар бол одоо тэгээд гарын үзүүр тэр дундаа бол одоо их мундаг. За ганцхан зөрүүлээ сөрөө тохимчдаг. Аймгийн арслан Ганбаатар аймгийн начин говьлтан төр мөнгөтэй онол таарсан юм байна. За суугдаж хөнтрөө дутуудсан. Аймгийн начин Дашням. Улсын начин төгшин төгстэй онол таарсан юм байна. За талбайд хоёрын нэгin давааны хоёр дахь дүүзийн бөхчүүд гарч ирсэн. Барилдаж байна. Улсын начин тогтох жаргал аймгийн начин Эрболсын улсын начин мөнх жаргал Увс аймгийн яриад сүлд спорт орны аймгийн начин бэлэг сайхантай. За давуулсан барьцаа бол алдсан баруун гар бол сэнжигний барьцтай болоод авсан. Аймгийн начин гончгсөрөн. За аймгийн арслан төгс төлгөө Баян-Хонгор аймгийн начин лам доржтой улсын начин инк амгалан Өвөр Ангай аймгийн яриад аймгийн начин сод чамцтай нь бол даарсан юм байна. Ганбатын Соджамц гэж Өвөр Хангай аймгийн Бүрд зум Ариат Мөнхийн үсэг группийн бүх. За аймгийн Арслан Даваа сүрэн Завхан аймгийн Ариат аймгийн Начин Самцүрэнгийн амар санаатай онол даарсан юм байна. Улсын начин тогтох жаргал аймгийн начин Эрболсын хоёр барьц дүр тавилцаа талбай голсон. Улсын харцаг лаа очир аймгийн начин Хант сүрэнтэй онол даарсан Завхан аймгийн төдөвтэй сум Ариат. За аймгийн урд зарслан хэвлэгүүгийн ингэчлөө Увс аймгийн Тэссэн яриад аймгийн начин бэлгүүн төгсдөн онол таарсан юм байна. Увс нуур дэвжээ хилжи спортрооны бүх. Сэлэнг аймгийн Сандцум яриад аймгийн Арслан Гамбаяр аймгийн начин Бямб жаргалтай онол таарсан барилдаж байгаа юм байна. Баян онгор аймгийн яриад Алдар спортрооны улсын начин Батмагна. Сэлэнг аймгийн Цагаан нуурсам яриад аймгийн начин Лавгийн гураар нэг давлаа. За улсын начин Сосрор аймгийн начин Боорч хоёрын барилдаан барьсан дөрийгүү. За Сосрор начин бол зүгээр гарын үзүүр дээр дарцсан хөөгөөд яваад байгаа. Улсын начин төвшин төгс аймгийн начин Дашны хоёрын барилдаан барьц дүр тавилцаад талбай голсон. Аймгийн урд зарслан ингэчүүлэн аймгийн начин Бэлгүүн төгс хоёрын барилдаан. За Бэлгүүн төгс баруун талдаа илүүгс зүүн гар Сэнжигний барьцтай. Сэнжигний барьцыг бол нэг наалдман дараадахад авцсан. За ингэчүүлэн Арслан бол одоо барьцгүй. Зүүн гар Сэнжигний барьцтай байгаа. Аймгийн урд зарслын Эрхий болон аймгийн начин дундаа хоёрын барилдаан барьсан дөрээгүй. Улсын начин мөнх жаргал яг л одоо өөрийнхөө үндсэн барьцанд хүрсэн байна. Зүүн сугонгоцны барьсан дээрээс татаад аваад ирсэн. За эндээс наадаг, морддог. Увс аймгийн яриад аймгийн начин бэлэг сайхан зоноос таарсан барилдаж байгаа. Бэлэг сайхан бас зүүн талтай юм бүх. За Аранга аймгийн Хотон цөмийн яриад Сүлд спортороо бүхэлд хэмжээний улсын начин Мөнх жаргал аймгийн начин бэлэг сайхнаар давлаа. Өвөр Хангай аймгийн Богд цөмийн яриад аймгийн урцаас эвлгүүгийн гिचэл Увс аймгийн Тэссэн яриад аймгийн начин бэлгүүн төгсдөр нэг давлаа. За ер нь бол зүүн барьцсан дээр нь чангарч явсаар байгаа л одоо баг өөрөө хойшоо суучлаа аймгийн начин бэлэг сайхан. За Сэлэнг аймгийн Сандцум яриад аймгийн Арслан Гамбаяр Завхан аймгийн начин Бямб жаргалаар нэг давсан байна. За аймгийн орд зарслан Сүхбат Бовалтай аймгийн Бэгэрсүм яриад аймгийн начин жаргал сайхны ган тогтохтой онол даарсан. За баруун талдаа элэг үсний барьцтай ган тогтох гар ургуулсан элэг үсний барьцтай хоёр бүхэн барилдаа өргөжилж байна. Аймгийн Арслан Даваасар аймгийн начин амар санаа хоёрын барилдаан барьсан дөрээгүй. Улсын харцаг лав очир аймгийн начин хант зүрэнтэй баруун талдаа дан шүдгний барьцтай барилдаад эхэллээ. За улсын начин Инх сарууд аймгийн начин Батцэрэг хоёрын барилдаан барьсан дөрээгүй явж байна. За аймгийн Арслан Хангай Наранбаяр аймгийн начин Цэн төрөвтэй онол даарсан юм байна. Төв аймгийн Ариад. За 3 дугаар дүүзийн бөхчүүд бол талбайд барилдахаар гарч ирж байгаа юм байна. За 1 дугаар дүүзээс бол 2 бүх барилдааг үлдсэн байгаа. Лаа очир давалцаагүй, лаа очир харцаг хамт зүрэнтэй. Оргил бол начин гожиг зүрэнтэй. За улсын начин Сосор ором яг одоо өөрийнхөө үндсэн барьцанд л хүрсэн байна. Баруун суугаа гоцог баруун үсний барьц барай дараад авсан. За аймгийн урд зарсан Сүхбат баруун талдаа гар ургалаад илүүгээс чавчаад өрөөд авсан. Сугдах гад алах юм бол сөрөө тахимд нь за их айхтар одоо мэдэрч бие сулдаж хүний барилдааныг бас уншиж барилдадаг юм бүх. За дагуулж нэг мушгих гад дутуудаж байна. За Увс аймгийн Ховд сумын яриад зөвшөлтний 189 дугаарыг Алдар спортороо уснууд хэмжээний өг улсын начин Инх сарвал аймгийн начин Батцэргоор нэг давлаа. Ховд аймгийн Буян сумын яриад Алдар спортороо нэг улсын начин Сосрор аймгийн начин Боорчоор нэг давлаа. За Инх сарвал начингийн барилдаан байна. Зүүн давуулцсан байсан. За тойруулж алхахаар цөмөрж орж ирэхэд нь сөрж одоо суугдаж тахимтай ер нэг баг гарсан байна да, бараг л үрээгүй. Тэгээ суугдаад хүндэрсэн юм байна. Аймгийн Арслан Бямсүр Овд аймгийн дөрж өвдөртэй оноолтой харсан. Засруу нач яг өөрөө үндсэн мэх. За гар аччих мехнил бас нэг хувилбар л та. Зүгээр яг цаатаалын тэр урд байгаа баруун хөл дээр ихэвчлэн хүмүүс гар ачдаг. Засруу начин бол дотроос нь хаглаад татчихдаг. Завхан аймгийн Ургамал сумын харьяат Говь ханга мебель компани Хилжин спортоор Завхан дивжиний үг аймгийн Арслан Бүрөөгийн Өсгөбаатар Говьалтай аймгийн Хөхмөр сумын харьяат аймгийн начин Даштаваагаар нэг давлаа. За улсын начин тогтох жаргал аймгийн начин Ирболсын хоёрын барилдаан. За хашлаг тулсан талбай голлож байна. За аймгийн ард зэг эренчин зүг дээр Төв аймгийн Баян сум яриад аймгийн Арслан Батцогтой нотаасан юм байна. Булган аймгийн Могод сум яриад Аврагч спортороо Бодис Интернэшнл Аман Шан Транс компани үг аймгийн урд зарцлал өрнөх үеийн Сүхбат нэг давлаа. За Булган аймгийн Сайхан сум яриад аймгийн Арслан Ганбаатар Мордо дутуусан дахиад мордсон салахгүй зөөрлөө харин. За Мордог нь бол их айхтар дагуулж ийн аймгийн начин дөрмөнх тун чангарсангүй урдаас нь. За Сүхбат ур зарцлал аймгийн начин ган тогтхоор давсан. Баян Төмөрбаатар Увсын төлсийн аймгийн нэмэх начин саран золбоотой онол таарсан юм байна. Баян хонгорын Бямсүрэн за Ховд аймгийн начин дөрж өдөр хоёрын барилдаан барьсан төрээг байгаа. За улсын начин тогтох жаргал шуудгын давхар шуудгны барьсан дээрээс зөрүүлж мөргөөд барьцыг алдуулсан. За талбай голлуулж байгаа юм байна хоёр үхийн барилдааныг. За улсын начин инк хамглан аймгийн арцэг сайн баяр нар давсан байна. Аймгийн арцэг сайн баяр аймгийн Арслан Буддагийн Батцайх нар давсан юм байна. Булган аймгийн Сайхан сум яриад аймгийн Арслан Намны Эрдэнэ Говьалтай аймгийн нэмхэн чинь 5 гочроор нэг давлаа. За тэр чигээр нурагч нь одоо сунгад татаад өвдөг шороодулсан. Цэргийн Арслан Үлзий сайхан аймгийн арцэг сэрчин хүүтэй онолтой харсан юм байна. Баян Төмөрбаатар дөрөв үлдүүлсэн татаад тэр чигээр нурагч нь татчлаа. Баян аймгийн Булган сумын хариат Булган мебель Ахан аймгис компани бүх аймгийн Арслан Баян жаргалын Төмөрбаатар аймгийн нэмхэн чинь саран золбоогоор нэг давлаа. За улсын чинь тогтох жаргалын барилдаан байхад тэр Эрболсын баруун давуулаад гар ургалаад бариад авсан юм байна. Аймгийн урд зарслан Малиши Иркибулан аймгийн чинь Лунда хоёрын барилдаан Лунда баруун сугадаад авсан Иркибулан зүүн давуулаад зодгоных нь ард дээрээ шатгаад авсан. Иркибулан хурцсан бол одоо яг үндсэн одоо барьц энэ дээрээс их эвгүй одоо шилбүүрдэж хавирдаг. За давуулсан барьцсан дээрээ сурагшин шувтраад гудатцсан. За зөрж тахимдаад өөрөө нэлээд тэнцвэр алдаад тогтож байна. За Баян аймгийн Арслан Төмөрбаатарын барилдаан энэ тэр чигээр нурагшин сунгаа татцсан. Овд аймгийн Мөсцөм яриад аймгийн Арслан Төмөр зоож Өмнөгөө аймгийн яриад аймгийн нэмэх нь чи мөнгө түшигтэй. Онол таарсан юм байна. За аймгийн Арслан Ганбаатар аймгийн начин төр мөнх хоёрын барилдаан шуудгны барьцтай. Улсын начин лавгдорж зүүн талдаа нэг сугдах гэж ухсыгээд дутуутсан аймгийн начин Бат Эрдэнэтэй онол таарсан барилдаж байгаа. Аранга аймгийн Батцангэл сум яриад Аранга аймгийн Хайрхан сум яриад аймгийн Арслан Мөнх хоёр Баян онгор аймгийн начин Эрдэнэ туян гар нэг давлаа. За баруун зүүн дан шуудгны барьцтай байна. Аймгийн начин дашны улсын начин төвшин төгс хоёрын барилдаан. За аралтай жинтэй бас гээгүй давуулж гуйдахт нь за сөрөөд. Өвөр Анга аймгийн Нарийн тэл сум хариат Алтар спортороо Макс группийн бүх улсын начин тавгдорж аймгийн начин Бат Эрдэнээр давлаа. Булган аймгийн Сайхан сум хариат аймгийн Арслан Ганбаатар Говьалтай аймгийн начин төр мөнхөөр давлаа. За аймгийн Арслан төгс төлгөө аймгийн начин Ламдар жирийн барилдаан барьсан дөрэг байна. Өвөр Ангай аймгийн Зүүн Баяуулан сүм яриат Алдар спорт дорооны бүх цэргийн Арслан үлзий сайхан. Сүлд спорт дорооны бүх аймгийн арцах сэрчин хүүгээр нэг давлаа. Аймгийн арцах дэлгэр сайхан Өвөр Ангай аймгийн Нарийнтэй сүм яриат аймгийн Арслан ганц тулахтай онол даарсан юм байна. Аймгийн Арслан Батмагна аймгийн нэмэх начин Адиа сүрэнтэй онол даарсан байна. За улсын начин төвшин төгс зүүн талдаа нүүрний урдуур давуулаад авсан барьцтай. Аймгийн начин дашны баруун гар шуудганы барьцтай л хоёр бүхэн барилдаа. Үргэлжилж энэ барьц бол мэдээж улсын начин төвшин төгсийн одоо яг үндсэн барьц. Эндээс хутх нь хавир нь морд нь. За аймгийн начин дашны Аранга аймгийн бүгэлэг дивжиний хүүхд Архуул аймгийн Баяр наадамд 2023 онд 5 давж аймгийн начин болсон. За зүүн талдаа дан шүдэгний барьцтай зологлоо хоёр бүх. Улсын начин оргил бол аймгийн начин гончиг сүрэн хоёрын барилдаа баруун дан шүдэгний барьц задраа зүүн дан шүдэгний барьцанд шилжиж байгаа юм байна. За яг энэ өдрүүдэд бол Японд Токиод одоо Гранд Слам болж байгаа. Токиогийн Гранд Слам гончиг сүрэн бол энэ удаагийн тэмцээнийг бас үндсэн юм байна. За тагамтцаа. Ийм л айхтар ер нь их алдаа гаргадаг. Хүүхэд байхын их одоо айхтар юм хашир одоо барилдаантай. Увс аймгийн Тэс сум яриад улсын начин оргил бол Даранга аймгийн Хотон сум яриад аймгийн начин гончиг сүрэнгээр нэг давлаа. Аймгийн начин Лунда баруун үлгэсний барьцтай аймгийн урцааслан Ирки болон зүүн сэнжигний өрсө дунгуулдад татаад дутуудсан. Гончиг сүрэнгийн дээр давуулаад идэг үндсэн баруун гартаа өсөх тун одоо барьцсан дээр хашир барилдаж исэн. За тэгээ ерөнхийд нь хөмрүүлээд бэс болоод байран дээр нөгөөд ардсан. Өвөр Ангай аймгийн Бүрд сум яриад Апу компани бүх аймгийн Арслан даваас руу аймгийн начин амар санаагаар нэг давлаа. Увс аймгийн Малчин сум яриад аймгийн Арслан Сүрэнжив Завхан аймгийн Сонгон сум яриад аймгийн нэмгэр чинь ганц холбоогоор нэг давсан юм байна. Тэр тахимаа авахгүй зогсож байгаа сая харагдаж байна бас. Аймгийн начин Цэн дөрөв аймгийн Арслан хангаа Наранбаяр хоёрын барилдаа илгүй сэнжигний барьцтай байгаа. Аймгийн нэмэх начин Адиа сүрэн баруун сэнжигийг атгаад авсан аймгийн Арслан Чинбатын Алтан гэрлийг. Аймгийн Арслан төгс төлгөө аймгийн начин Ламдар жирийн барилдаа зүүн дан шүдгний барьцтай үргэлжилж байна. Аймгийн Арслан хашват Булган аймгийн начин сандаг дөржтэй онолтой харсан юм байна. Аймгийн Арслан баасан чи Ховд аймгийн начин Отхон цоожтой онолтой харсан дэр баригдаж байна. За мөнгө түшиг Төмөр цоо жирийн барилдаа бол барьцсан дөрээгүй. Аймгийн Арслан Сэрод аймгийн нэмэх начин Ховдын Баатар болдтой онолтой харсан юм байна. За нэг нь баруун нэг нь хоёул одоо зүүн. Зүүн талтай юм бөгчүүд. За Увс аймгийн Малчин сумын харьяат Увснуур дивжиний бүх аймгийн Арслан Тулгаагийн Сүрэнжив аймгийн начин Саран золбоо ган золбоогоор нэг давлаа. За улсын начин Төвшин төгс аймгийн начин Дашнямар нэг давсан байна. За нэгийн давааны дөрөв дэх дүүз одоо сүүлийн дүүзийн бөгчүүд талбайд дуудагдж байгаа юм байна. За үлзий сайхан сэрчин хүүг давхар амтсан. Аргагүй одоо жилүүтийн олон улсын хэмжээний мастер шиг л хамсан байх шүү. Хөл бол их сайхан явсан байна урагшаа. За аймгийн Арслан төгс төлгөө аймгийн начин Ламдар жирийн барилдаан зүүн давхар шүдгний барьцтай юм байна. Өвсгөлийн баасан жив Арслан Ховдын Отхон цоож начинтай барилдаж байгаа хоёр бүхэн барилдаа дээр хойно барьцсан дөрээгүй. Баян хонгорын Алтан гэрэл Сүхбаатарын онгоны адиа сүрэнтэй зүүн дан шүдгний барьцсан шилжиж ин барилдаа. За Баян үлгийн хурц арслан Ирки булан Дундгой аймгийн начин Лунда хоёрын барилдаан шуудгны барьцсан шилжиж байгаа юм байна. За зүүн талдаа суугдаж мушгаад гончиг сүрэн баруун дагуулж хөмрөөд. За тэгээ сугдсан барьц бол энэ дээр бол давуу болсон байх шүү. Аймгийн начин Ламдарж аймгийн Арслан төгс төлгөө хоёрын барилдаан зүүн дан шүдгний барьцтай энэ үргэлжилж байна да. Аймгийн Арслан Эрдэнэчилэн аймгийн Харцаг Ламхүү хоёрын барилдаан илэг ус инжигний барьцтай. За Баян-Онгор аймгийн Баянлаг сумын ариат их вог дэвжээ LG спортороо нэгдэл хүмблүү бай хөндийн цамхаг гэгэм барат компани бүх аймгийн Арслан алтан гэрэл давсан байна. Аймгийн ачи Адиас өрөнгөөр. За аймгийн ачин сандаг дорж аймгийн Арслан Хашват хоёрын барилдаа. За сандаг дорж зүүн давуулаад Хашват баруун тулаад илгүссэн барьцтай л хоёр үхийн барилдаа үргэлжилж явна. За аймгийн чин сандагдэрж аймгийн Арслан Хашуут хоёрын барилдаан. За аймгийн Арслан Төмөр зоож аймгийн нэмэх чин мөнгө түшиг хоёрын барилдаан барьсан түрээгүй байна. Аймгийн зан Амралтын баян мөнгө аймгийн Арслан Мягмар дөржийн баяр жавхлантай онол таарсан. Аймгийн зан Батбаяр төрийн цэцгэн хамгаалтын газрын бүх аймгийн Арслан Жаргал сайхны алтан шагаатай онол таарсан байна. Батбаяр 24 онд Дархуул аймгийн баяр наадамд үзүүрлэж сумын зан золноос аймгийн зан зол үрсэн бүх Увс аймгийн Малчин сумын яриад. Аймгийн Арслан Сэрот аймгийн нэмэх начин Баатар болд хоёр зөрөөд одоо нүүрний урдуур зүүн гар давлаад авсан барьцтай болж. За сандаг дөрж урдуураа талсан давуулсан барьцсан дээрээс дагаж тахимдах гад бутсан аймгийн Арслан Хашватыг. За аймгийн нэмэх начин мөнгө түшиг аймгийн Арслан Төмөр зоо жирийн барилдаан барьцсан түрээгүй. За мөнгө түшиг гарын үзүүр дээр нэг баруун тал руугаа татаж чочоогоод бутсан. Аймгийн Арслан төгс төлгөө аймгийн начин лам дөрж хоёрын барилдаан барьцаадарсан зүүн талдаа давхар шүлгний барьцтай үргэлжлэх барилдаан байна. За Аранга аймгийн Их Тамир сумын ариат аймгийн Арслан Үсникагийн Батгэрэл Говьалтай аймгийн Шарга сумын ариат аймгийн зан Ариун болттой онол даржээ. За Сүхбаатарын мөнгө эрдэнэ Арслан Дундговын аймгийн зан Чойж сүрэнтэй онол таарсан юм байна. Ховдын Батцооч ховдын сайхан бэлэгтэй. За Говьалтай аймгийн Арслан Эрдэнэ тулга Аранга аймгийн Хайрхан сумын ариат аймгийн зан Баяр жаргалтай онол таарсан байна. За төгс төлгөөн давхар шүлгний барьцсан дээрээс зүүн талдаа мөргөд хөндлөн болгоцсон. Аймгийн Арслан Хашват зэнжигнийх нь барьцыг халаа тавьжлаа. Аймгийн Арслан Баяр жавхлан баруун талдаа тумбраадаа дараад авсан. Аймгийн зан Амралтын баян мөнхийг толгой ургалаад сайхан барьцсан дүрс юм байна. За Өмнөгов аймгийн Баян талаас сумын хариат аврагч спортороо нүүх аймгийн Арслан төгс төлгөө аймгийн начин лам дөржөөр нэг давлаа. За дээр нь гар тулаад бас сижүүл гараад ирж мэдхээр л харагдаж байна. Аймгийн Арслан Цэрэн аймгийн зан 40 жирэмттэй онол таарсан юм байна. Аймгийн зан Инг жаргал Хөвсгөл аймгийн зан Гармаагийн Бат Эрдэнэтэй аймгийн зан Тэгшвэр Ховд аймгийн зан Баяр жавхлантай аймгийн зан Жавдан дулмын хатан зөрөгт аймгийн зан Тоожингийн Бат зүрэнтэй аймгийн зан Халтрын бүх хоёр аймгийн зан Өнөр үеингийн Бат зүртэй гэж 8 аймгийн зан цолтой бүх бол одоо нэгийн даавны төгсгөлд хоорондоо нугарч барилдаж байгаа юм байна. За аймгийн Арслан Эрдэнэ тулгыг зүүн хутгасан баяр жаргал хутгахт нь за ер нь Эрдэнэ тулгын баруун хөл яасан бол доо. За Ховд аймгийн Мөс сумын ариат Алдар спортороо хос шаргатан групп Ховд дивжээний үг аймгийн Арслан Баяр жавхлан аймгийн зан Амралтын баян мөнгөөр нэг давлаа. Булган аймгийн Хутаг өндөр сумын хариат аймгийн Арслан Хашват Булган аймгийн хариат аймгийн начин сандаг дөржөөр нэг давлаа. За аймгийн Арслан төгс төлгөөн бол баруун талдаа тойруулаа шагаад татсан. За аймгийн зан Батцөрөн аймгийн зан Хатан зэрэгтэй хоёрын барилдаа гар дээр нь дарж нэг тахимдж хөөгөө дутуутсан аймгийн зан Батцөрөн. За Батбаяр элэг үсэн дээрээс давхар амх гад дутуудаад урагшин тэр чигээр нүчийн дагуулаад татчихлаа. Говьалтай аймгийн Бэгэр сумын хариат Төрийн цэцгэн хамгаалтын газрын бүх аймгийн Арслан Алтан шиг аймгийн зам Батбаяраар нэг давлаа. За барилдааны туршлага гэж байна. За яг сайхан харж байгаа дургсан сунгоо татсан. Аранга аймгийн хайрхан сумын яриад бүхэлэг төвжээний бүх аймгийн зам Баяр жаргал аймгийн Арслан Эрдэнэ тулгаар нэг давсан байна. Эрдэнэ тулгын баруун зүүн хөл арай дөрүлээ өрчих шиг болсон. Элэгсэн дээрээ суугаад тахимдаа дутуудсан. За дахиад татаа давхар амсан энэ. За яг энэ дээр нь барьцаа алгат нь урагшин сунгаа татцаа. За баруун гарын үзүр дээрээс таллаа дутуудсан. Аймгийн Арслан Батгэрэл аймгийн за Ариун болдыг. За Булган аймгийн Арслан Эрхэн Баяр Скватер аймгийн Эрдэнэ цагаан сум яриад нэгдэл Колумбийн бүх аймгийн зан ган Эрдэнэтэй онол таарсан юм байна. Аймгийн Арслан Эрдэнэ Чулуун аймгийн Арцэг Ламгүй хоёрын барилдаан за бар зүүн талдаа хавраад мэхээ гүцээлээ. Өвөр Ангай аймгийн Нарийнтэй сум яриад Их Монголын хүчтэн төвжээний бүх аймгийн Арслан ган тулга аймгийн Арцэг дэлгэр сайхнаар давлаа. За араар нь мордох гэж ураад урагшныг хөнтрөө дутуудсан залгаад мордсон хөөгөөд Өвсгөл аймгийн мөрөн тогтох сумын яриад Алдар спорт руу бүх аймгийн Арслан Баасанжив Ховд аймгийн начин Отхон цоожоор нэг давлаа. За тэр жигтэн баруун талд дайр чонгодоод Аранга аймгийн тариад сум яриад Алдар спорт руу нүх цэргийн зам Батцоор аймгийн зам бүх хоёроор нэг давлаа. За дээр нь ганцхан баруун талд нугасж барьцгүй дайрч тахимтай тэр жиг нөгөө дардсан юм байна. Сэлэнгэ аймгийн Мандал сум яриад аймгийн зан Наранцгийн инг жаргал Өвсгөл аймгийн Цагаан сум яриад аймгийн зан Гармагийн Бат Эрдэнэтэй онолт таарсан. За инг жаргал аймаг зэрэгт үзүүрлж исэн. Сумын заанд ч одоо бас олон шүүгүүрч төрүүлж исэн. Шүүгүүрч одоо төрүүлж үзэж исэн бас юм бөх. Шуудгны барьцсан дээрээс татаад дамжиж араар нь мордоод Угс аймгийн Давс сум яриад аймгийн Арцэг Ламхүү, Дархуул аймгийн Шарингол сум яриад аймгийн Арслан Эрдэнэ чулуунаар нэг давлаа. За шилдэ зүүн баруун шилдэ зүүн тахимдаад бутсан аймгийн Арслан Цэрэн аймгийн зан 40 жирэмдийг Өвсгөл аймгийн Цагаан өвөр сум яриад аймгийн Арслан Цэрэн гэж улсын баяр наадамд бас 3 давсан. Аралтай, чацтай, за их эвгүй одоо нойтон бургас шиг унаа олдоо их эвгүй барилдаантай чөлөөт бүх суурьтай бас л Орхон аймгаас одоо бүхэн гараагаа эхэлсэн юм залууга тахимдаад ард нь гараа шуудганы барьц аваад алдсан Сэлэнгэ аймгийн Алтан бүлэг сум яриад аймгийн зан Алтан баяр Аранга аймгийн Хотон сум яриад аймгийн Арслан Баасангийн шарвт оржтой нэгin даванд оноолт таарсан юм байна. За хоёул бол чөлөөт суурьтай одоо ийм бөхчүүд шарвт орж Багануур дүүргийн баяр наадамд 2023 онд төрүүлж аймгийн Арслан зал үрдсэн. За Алтан баяр Сэлэнгэ аймгийн баяр наадамд 2023 онд үзүүрлэж 2024 онд их шивгийн дөрөвч шалгарч үлдсэн ийм бөх. Хоёулаа одоо Алдар спорт руу зөвхөн төчний 150 за 327 дугаар ангийн бөхчүүд байна. Аймгийн Арслан Бямсүрэн толгой зөрүүлээд дарахт нь өөрийнх нь шуудганы барьцыг хал тавиулаад татаад явсан аймгийн начин дорж өгдөр тэр жигээр нь суганд нь хөөж сэжид дайраад мэхэн гүцээлээ. За хов дэвжээний үг аймгийн начин дорж өгдөр Баян хонгор аймгийн Арслан Бямсүрэнгээр нэг давлаа. За дорж өгдөр гэдэг чинь тэгээд эзэний л одоо бүр аймгийн Арслан байтугай улсын цол авчгаар л одоо хэмжээнд гарч ирж исэн юм бүксгөр бэртэж гэмтээд бас дунд нь барилдахгүй 1-2 жил ч өндсөн байх Ховд аймгийн Дарив сум яриад 1993 онд төрсэн юм залуу. Улсын аймгийн алдар залтай хөгчүүдийн барилдаанд бас том сайн барилдаж исэн. За Батцүрэн зүүн баруун суугдаа зүүн худгаад бутсан дахиад зүүн худах гад дутуудсан хатан зөрөгтэй хөл бас айхтар шүү. Хөл их сайтай. За хөлдөө бяртай гэж хэлж болно. Хөлдөө бяртай юм бүх. Аймгийн Арслан Бат тогтдох Өмнөгөө аймгийн Манлаа сум яриад Апо компани бүх. Аймгийн Арслан буян тогтдох Өмнөгөө аймгийн Манлаа сум яриад Апо компани бүх аймгийн зан дорж боломтой онолт таарсан юм байна. Бат тогтдох Хинтийн гал ширийн тожлолтой онолт таарсан юм байна. Сүхбаатарын буян тогтдох зөрүүлээд зүүн гарын одоо Сэнжиг сугаан горцгон дээрээс нь дараа татгаад авсан дорж болом. За тэр баруун болттойгоо хөл бол одоо Өмнөгөө аймгийн баяр наадмын үеэр бас гівгүй гэмтсэн. Энэ гэмтлээс болоод бас заал танхимд бас нэг төдийлөн гарч ирж барилдахгүй харагдаад байгаа аймгийн заан дорж болом. За өнөөдрийн барилдаанд бол зодоглож байна. Нөгөө яргаа зандан модоор уралдсан юм шиг гоёх юм бэ гэж бас яргаа дуухан сайхан биетэй. Задгаа дуухан унган дөрмөл авьяастай бас их сайхан шуурхаа барилддаг. Ийм бүх өмнө говийн дорж болом гэж. За Монгол бүх сонирхогчид үзэгчид одоо хэдийнэ бас таньдаг болсон, барилдахыг хардаг болсон, хүлээдэг болсон юм залуучуудын нэг. За хүлээлт бол бас өндөр байгаа. Аймгийн зан Инг жаргал Аймгийн зан Батэрдэн хоёрын барилдаан талбай голлоод эхэлсэн. За хавраад хүрээгүй шүү. Түр хөлдөөсөн дамжаад ард нь гарсан. За энэ дээр чиг адтай хүн шүү дээ. За урагш нь хөөгөөд дайрчлаа. Явс аймгийн Малчин сум яриад аймгийн зан Батцөрөн Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бүх аймгийн зан хатан зөрөгтөөр нэг давлаа. За барьцсан дээр ер нь бол хатан зөрөгт илүүрхэн маягтай голдоод ухсан ихтэн зүв хавирт зөрүүл дөрөв хөлдүү дамжиж ард нь гараад тэр чигээр нь хөндлөн дайраад өвдөг шороод болж байна. Энэ хавраа. За ийм л адтай бүх. За ер нь бол тонгочоод эхлэх юм бол тэгэл ер нь тон эвгүй. За Ховд аймгийн Мөс цум яриат аймгийн Арслан төмөр зоож давсан байна. За 3 дугаар дүүзээс бол Төв аймгийн Баянгийн Батцүг Завхны Баянцсан 90 чин жүгдэр хоёрлуулсан байгаа юм байна. За Ховд аймгийн Чандун сум яриад аймгийн Арслан Батцоож Ховд аймгийн Мянгат сум яриад аймгийн Зан сайн бэлэг хоёрын барилдаан. Сайхан бэлэг хоёрын барилдаан. Лавгийн сайхан бэлэг гэж 2023 онд Ховд аймгийнхаа баяр наадамд үзүүрлэж аймгийн заан цол үрдсэн бүх. За аймгийн Арслан шарвдар зүүл өстэй татгаад авсан барьцтай байна. За Баянгийн Батцөх Баянцсан 90 жүгдэр 200 давхар шүүдгний барьцтай энэ барилдаж байна. За аймгийн Арслан Батцой зүүн сэнжигийн лавхан дараадгцсан байсан халаа тавилчлаа. Сүхбаатарын ган эрдэнэ Булганы эрхэн баяр хоёр барьцсан дөрээгүй. За ер нь бас туц нэлээд тийм төсөөтэй барилдаантай бөхчүүд ч хоёлаа. За Булганы Могдын эрхэн баяр гэж улсын баяр наадам 4 давж 5-ын даванд бас Начингийн даванд боссон жил Бумбат ундраг компани Хилчи спорт орны нэр дээр барилдаг 96 онд төрсөн 2022 оны аймгийн Арслан. За аймгийн Арслан Шарвдорж аймгийн за Алтан баяр хоёрын барилдаан энэ харагдаж байна. За аймгийн Арслан Батцоож зүүн гар сэнжигний барьцтай нэлээд давхан дараадхад авцсан. За ер нь бол бас бяртаа бүх нэг шахацсан бяцлаг шиг гэж хэлдэг дээ монголчууд. Нэлээд шанг дуухан тийм лакс зузаан гол ясны бярик сайтай одоо бас спортын ярьдгийн тийм нэг характертай гэж нэлээд тийм характерны барилдаантай өөрийгөө бас тэрэндээ хурцлж барилддаг ийм залуу одоо харагдаад байгаа. За ер нь бол сумын заануудын барилдаанд бол бас 2 жилийн өмнө бол одоо бас нэлээ одоо үеийнхнээсээ тийм тасарсан байсан. За ер нь сумын зааны барилдаанд л ер нь яаж барилцсан л өнгөрүү шахаад байгаа хүн бол тэр жилээ ер нь тэгээд хаанч очсон л одоо хинтээж тунаад аймгийн цол авдгийн байна гэдгийг бол сүүлийн нэг 3-4 жил бол одоо яг харуулж байна. За аймгийн Арслан Батцүх аймгийн Арцэг 90 жүгдэр хоёрын барилдаан барь задарсан. За Ховд аймгийн зан Жавхлан Төв аймгийн Эрдэнэ санцсан яриат аймгийн зан Тэгшүү эртээ онолт таарсан тэр хөөгөөд явж байна. За Тэгшүүр Төв аймгийн баяр наадамд 2 үзүүрсэн 18 он 24 он гэж 6 жилийн зайтай. За 14 онд аймгийн начин болоод 16 онд баталсан. За 14 оноос хойш ер нь нэг 10 жил одоо аймгийн Арслангийн дайралт хийж байгаа дөрөв шөөгөрсөн юм бүх. 91 онд төрсөн. За аймгийн Арслан Цэрэн аймгийн зан 40 жирэмд хоёрын барилдаан зүүн шуудгны барьсан шилжиж байна. Аймгийн Арслан Батцоож аймгийн зан сайхан бэлэг хоёрын барилдаан барьц түр задарлаа. Төв аймгийн Арслан Батцөх Завхай аймгийн Харцаг 90 жүгдэр хоёрын барилдаан шуудгны барьсан шилжиж байна. Хэнтэй аймгийн Галшар сум яриат аймгийн зан Тожил Баянгар аймгийн Арслан Баттогтгоор нэг давлаа. За талдаа дамжиж баруун талдаа нэг давуулах гээд бутсан аймгийн зан даш аймгийн арслан Бямбадоржийг Өвөр-Хангай аймгийн Хужирт сум Арият аймгийн арслан Бямбадоржтой онол таарсан барилдаж байна. За шарвдорж баруун суугдаж хөнтрөө суулаад дайрчлаа. Бүхэлэг дэвжээ зөвсгөгчний 337 дугаар анги Алдар спорт руу нөх аймгийн арслан шарвдорж аймгийн зан Алтан баяраар давлаа. Хөвсгөл аймгийн цагаан үрсэм Арият Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бүх аймгийн арслан Цэрэн аймгийн зан Дэчин жирэм дээр давлаа. Булган аймгийн Могод сум Арият Бомбод унтраг компани бүх аймгийн арслан Эрхэн баяр аймгийн зан Ган Эрдэнээр давлаа. Баян хонгор аймгийн Арият аймгийн зан даш Өвөр-Хангай аймгийн Хужир сум Арият аймгийн арслан Бямбадоржоор давлаа. За аймгийн зан Жавхлан аймгийн зан Тэгшвэрийг хөөгөөдлөө. Суур их сайтай гол ясны бяртаар нь хүүхэд байх юм бас үеийнхнээсээ ер нь нэг тийм арлаар жингээр бас нэг нэлээд тавиухан ийм одоо залуу анх одоо барилдаж тодорч исэн аймгийн зан Жавхлан. За зүү хонгонд нь суугаад жихтэн дамжиж суугдаад тэр жихт нь өндийхт нь хөндлөн дайр суулаад давсан шарвдэржин барилдаа харагдаж байна. За аймгийн арслан Батцоо аймгийн зан сайхан бэлэг хоёрын барилдаа. Сэнжигнийх нь барьцыг алаад тавилсан. Аймгийн арслан Батгэрэл элүүгстэй сэнжигдээд авсан барьцтай. Аймгийн зан ариун болдтой барилдаж байгаа. Сүхбаатарын буян тогтох өмнө говийн Дорж болон хоёр барьц задарсан. За шуудгны барьцсан дээрээс зөрүүлээд шуудгных нь барьцыг хал тавиулаад урагшаа шахаад явсан Сүхбаатар аймгийн онгон сум яриат аймгийн арслан Ганзаргийн мөнгө эрдэнэ Дундгой аймгийн Эрдэнэ талаас сум яриат аймгийн зан чойл сүрэнтэй барилж байгаа. Шахад атсан дамжаа мордоод бутсан. Дахиад мордоод дайрсан дагуулсан мөшгөх гээд дутуудлаа. За ажлаг туулсан хоёр бүхийн барилдааныг талбай голлуулж байна. Өнөөдрийн барилдааны цэцээр улсын начин цог гэрэл улсын начин оргил улсын начин Бүрэн Баатар нар ажиллаж байгаа юм байна. Ерөнхий цэцээ бол одоо сүүлийн энэ улирлын барилдаанд цогдол дөрж начин сууж байгаа. За аймгийн зан ариун бол аймгийн арслан Батгэрэл хоёр баруун зүүн баруун талд элгүсэн жигний барьцтай барилдаа эхэлсэн. За Төв аймгийн Баян сум яриат аймгийн арслан Батцүг Завхан аймгийн Баян сум яриат аймгийн арслан Эренчин жүгдэр хоёр баруун даан шүдгний барьцтай байгаа. За өмнө говийн Дорж болон элгүсний барьцсан дээрээс нэг хагалж татах гад зөрөөд одоо яг барьцаа авсан. Энэ бол буян тогтох үндсэн барьц зүүн талтай юм бүх. За мордож дайраад Сүхбаатар аймгийн онгон сум яриат аймгийн арслан Ганзэргийн мөнх эрдэнэ аймгийн зан чойжл сүрэнгэр нэг давлаа. За Баянгийн Батцүг Баян Цэрэнчин жүгдэр хоёрын барилдаан бас нэлээд очиж байгаа барилдаан байна. За хашлаг тулсан үндсэн барьцтай нордож голлуулаад барилдуулсан. За тэгээ суугдаж мордоод авсан. Завхан аймгийн Баян төс сум яриат аймгийн хардцаг Эренчин жүгдэр аймгийн арслан Батцгүй нэг давлаа. За талбайд барилдаж байгаа бүгчүүдээр ардчсан холбоо байгуулагчны 35 жил за арчлын төлөө намууд нэгдсэний 24 жилийн ойд зориулсан Улс аймгийн алдар залтаа үжи 128 бүхийн барилдааны нэгin даваа өндөрлөнө. За итээ дамжиж тахимдаа дутууцсан хавирцсан. За юу болсон бол хоёр бүхийн барилдаан. Цаа талаасаа л харуул одоо мэдэгдэн дээ. Мэх бол одоо Бат Эрдэнэ Гармаагийн Бат Эрдэнэ хийсэн. Аймгийн зан Тэгшвэр аймгийн зан Жавхлан хоёрын барилдаан баруун сугаан гоцгны барьцтай шилжиж байна. За удаашруулалт харъя. За баруун суугдах халах гад дайрсан. Тэрэн дээр нь тойруулж гаргаад за шуудгных нь барьцыг бол халж чадаагүй юм байна. Өөрийн байран дээр нь татаа авирдсан. За Батэрдэн давсан юм байна. Эндээс бол яг тодорхой харагдаж байна. Өсгөл аймгийн Цагаан уул сум харьяат аварч спортоор Улаанбаатар зүтгүүрийн депо компани депогийн бүх аймгийн зан Гармаагийн Батэрдэн аймгийн зан Наранцгийн инх жаргал хоёрын барилдааныг эцсийн шийдэл бол гараагүй хөлийн цэц дээр үзэж байгаа. Цэцүүд зүгээр удаашруултаас харахад бол тэгж харагдаж байна. За сөрөө дараа өөрийн суугдаа төөгөө явсан аймгийн зан тэгш баяр аймгийн зан Жавхланг Овд аймгийн зэрэг сум харьяат сүлд спортоор Түмэн шувууд компани бүх аймгийн зан Жаргал сайхны Жавхлан. За Өсникагийн Батгэрэл Наран цэцгийн инх жаргал гэж одоо сумын заануудын ер нь бол одоо сумын зааны барилдааны яг ч одоо тэр үеийн одоо яг үеийнхээ барилдаанууд донд бас л гоё барилдаж исэн хоёр ийм одоо сумын заа үндэсний спорт их наадамд 2010 онд байха Батгэрэл дөрвөж инх жаргал мөнгөн медаль авч исэн шиг санагдаж ин сумын зан зөлдөө хөгжүүдийн барилдаанд. За аймгийн зам Батэрдэн аймгийн зан инх жаргалаар нэг давлаа. Сүхбаатар аймгийн Түмэн цогцсон харьяат аймгийн Арслан буян тогтох аймгийн зан Дорж болон хоёрын барилдаан зүүн дан шүдгний барьцтай эхэллээ. За байран дээр нь шүдгнийх нь барьцыг толгоо оруулж дарж халаад барьц задарсан. За тамирчин хүнд одоо хамгийн одоо хэцүү юм бол одоо бэртэл гэмтэл байдаг. За бэртэл гэмтэл одоо авлаач ирэн тэгээд бас хугацаа гэж би манай залуучууд бас яарад байгаа харагддаг. Арай болоогүй нэг дөнгөж гайгүй болж явахт нь боогоод буцаж одоо барилдаад сэдрээгээд за дахиад одоо бас хугацаа алдаад байгаа харагддаг. За гуйны арын одоо булчингийн ууц задрах бас амар ид биш. За дорж болон бол нэлээд бооцсон байгаа харагдаж байна. За толгой зөрүүлээд хаалсан дагаж өхилдөө дутуудсан. За зөрж гар атсан шууд шуудган дээрээс татаа зүү хонгонд нь суусан барь задарчлаа. Овд аймгийн Мянгат сумын харьяат аймгийн зан сайхан бэлэг аймгийн Арслан Батцоожор нэг давлаа. За Батцоож яг л одоо өөрийнх нь үндсэн барьц энэ дээрээс мушигдаг. За дан толгой ургалж мушгаа дагуулж итээд дамжиж хутгаад унгаас юм биш үү? Аргагүй л айхтар барилдчтэй. Ховд аймгийн Зэрэг сум харьяат аймгийн зан Жавхлан Төв аймгийн Эрдэнэ цанд сум харьяат аймгийн зан Тэгш баяраар нэг давлаа. За саяны барилдаан бас гоё барилдаан. Ер нь дахиад үзүүлэх бах. 3 эхний хөлөөр явсан байх шүү. Сайхан бэлэг Батцаа жирийн барилдаан. За харъя бүгдээрээ дан толгой ургалж мөшгөн энэ дээрээс. Батцааж өөрөө мөшгөөгүй сайхан бэлэг дагуулж мөшгөө итсэн одоо утгасан. За энэ нь бас их айхтар биш үү зүүн тал бол. За өөрөө ер нь баруун гар түрүүж тавиад давуулсан хүн байна. За тэрэн дээр нь энэ гол ясны бярттай шүдгний барьцсан дээр их сайн барилддаг бүх хөндлөө хөөгөө дайрцсан. За өмнө говийн Дорж болон Сүхбаатарын буян тогт хоёр баруун давхар шүдгний барьцтай барилдаа эхэлсэн. За буян тогтгоос л өөрөө шүдгнийхээ барьцыг халаад тавьсан. Давхар шүдгний барьцаас хөөгөө явсан зогсохгүй байхаа. За ингэж хойш нь алах ус хүн зогсно гэж байхгүй. Өмнө говь аймгийн Манлай сум харьяат Апу компани өөх аймгийн зан сугрын Дорж болон аймгийн Арслан Эрдэнэгийн буян тогтгоор нэг давлаа. За толгой зөрүүлээд халсан шүдгнийх нь барьцыг зөрж халуулаад зөрж халаад задалчлаа аймгийн Арслан Батгэрэл. За нэгийн давааны төгсгөлд энэ хоёр бүхийн барилдаа үлдсэн байгаа. Аранга аймгийн Их Тамир сум харьяат Турбо Транс Дорны зас компани бүхэлд дэвжээний бүх аймгийн Арслан Өсникагийн Батгэрэл Говьалтай аймгийн Шарга сумын харьяат Аймгийн зан төр тулгын Ариун болд хоёрын барилдаа үлдсэн. За энэ давхар шуудгны барьсан дээрээс жирэн нэг зэлнээс алдуурсан унах шигэлдэ гүйсэндээ аваад өгсөн. За хоёр талд нь бас их гоё нөмөрч алхаж өгсөн юм байна. За Аранга аймгийн Их Тамир сумын харьяат бүхэлэг дэвжээ Турбо Транс Дорны эц компаниудын бүх аймгийн арслан Уусникагийн Батгэрэл аймгийн зан Ариун болдоор давж Монголын арчсан холбоо байгуулагдсны 35 жилийн арчлын төлөөх намуудын нэгдсэний 24 жилийн ойд зориулсан Ус аймгийн алдар залтай өчид 228 бүх юм барилдааны нэгийн даваа шувтарлаа үзэгчтэй. За тун удахгүй бас хоёрын давааны сонирхолтой барилдаан бид бүхнийг хүлээж байна.